Автомашин болон автосэлбэг хэрэгсэл техник төхөөрөмжийн авах зарах солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэгэмэнээс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэгэмэнээс. Та бүхэнд зар мэдээ сонины редакцад ирүүлсэн телевизийн зарууд, мөн зар мэдээ цэгийн сайтад ирсэн онцлог заруудыг танилцуулъя. Байрлаж ажиллах гэрийн үйлчлэгч ажилд авна. Утас 99188118. Баянгол дүүрэг 10 дугаар хороолол 3 дугаар эмнэлгийн хойно байрлалтай ажлын байр түрээслүүлэн төвийн сүлжээнд бүрэн холбогдсон 380 вольтын тогтоо. Утас 99993 99991353. Сансрын Петровис колонкийн хажууханд зойрын давхрын хамт 4 давхар 553 м квадрат нийт 17 өрөө 1 зал доороо цайны газар 4 машины зогсоолттой. Барилга дотроо 3 давхраас 1 давхар хүртэл усан хүрхрээтэй. Уг объект нь зочид буудал, эмнэлэг, офис гэх мэт үйл ажиллагаа явуулахад тохиромжтой объектыг зарна. Утас 91-3698. Мобикомын дараа төлбөрт болон урьдчилсан төлбөрт бүх дугаард оронтой харгалзахгүй 700-аас 1 сая 200 мянган төгрөг хүртэлх зээлийг хурдан шуурхаа барьцаагүй олгоно. Дугаараа өөрөө бариад явна, гэвч нэр дээрээ нэг жил тасралтгүй ашигласан байх. Утас 94-77-55-99-95-91-83-81. Автопалазагийн замын ард 10 давхар байрны 10 давхарт цэвэрхэн тохлог дулаахан шинэ байр хямд зарна. 43-166 метр квадрат 2 өрөө байр, 1 метр квадрат нь 1 сая 800 мянган төгрөг. Сайн ярна. Утас 99-11-834. Баян Монгол хороолын баруун талд Саруул хотхонд 35 метр квадрат байр түрээслүүлнэ. Цэвэр агаартай орчин сайн удаан хугацаагаар түрээслүүлнэ. Утас 91-3698. Сонгой Архан дүүрэгт 2009 онд ашиглалтанд орсон Сонгой Архан дүүргийн захиргаа болон цагдаагийн газрын урд байрлах эмнэлэг сургууль, хүүхдийн тоглоомын талбай, автобусны буудал болон бусад үйлчилгээний цэгүүдтэй ойрхон өргөн машины зогсоолын талбайтай халаалт цайтай интернет кабелтай 1 өрөө 49 метр квадрат байр зарна. Тавилга дагалдуулна. Утас 99-72-46-98. Барс захын хоон байрлалтай 9 давхарт 1 өрөө байр удаан хугацаагаар түрээслүүлнэ. Утас 99-28-7. Тавилгатай шалтай 5 хантай гэр яаралтай хямд зарна. Бариад 1 жил болсон шинээрээ байгаа. Утас 88-2-87-41. Баян зүрх дүүргийн 19-р хороонд хашаа байшин зарна. Гаражийн хамт хаяг газарчин дээд сургуулийн арталт байрлалтай. Утас 88-11-10-95. Соник математик физик монгол хэл англи хэлний сургалтын төвн 3-аас 12 дугаар ангитай өдөр бүр эзэлт авна. Цөөхөн сурагчийг өндөр үр дүнтэй бэлдэн өдөр цагаа сонгох боломжтой. Утас 96-44-82. Бүх төрлийн бүргэд хаалга худалдаа, засвар үйлчилгээ, онгоолгох солих, эрдэнэ наад сэгэлтийг зогсооно. Нэмэлт цоод суулгана, цас талтайн өргөл компани. Утас 94-44-11-41. 5 мм ирчгэр лист 441 м квадрат 50-ыг харьцах 5 угоолник 396 метр, 8 катанг 11692 метр, 16 арматур 108 метр, 12 арматур 144 метр, 20 арматур 24 метр зэрэг материалд үнийн санал авна. Хамгийн бага үнийн санал давуу тал олно. Утас 94-94-97-57, 94-94-98-57, 96-65-97-57. Компьютер дуудлагаар форматлан хэрэглээний програм суулгаж, драйвер таниулж вирус устгана. Утас 95-65-67-41. Хаягдвал төмөр хаягаар очиж өндөр үнээр авна. Төрөл бүрийн Yonkos, ширэм, турбай, хөнгөн цагаан, зэс гуйл, аккумулятор бүх төрлийн хаягдвал төмөр хаягаар очиж өндөр үнээр худалдаж авна. Утас 96-65-51-92. Цэвэр мотор бүх төрлийн тавилга чанартай нямба хийж гүйцэтгэн 1 м квадрат нь 165 мянган төгрөг. Утас 89-92-7-тэйгтэйг 89-61-25. Бүгд найрамдах Солонгос улс болон Япон улсад хэлний бэлтгэл зуучлан та манай байгууллагатай албан ёсны гэрээтэй ажилладаг бүгд найрамдах Солонгос улсын болон Япон улсын сургуулиудаас сонгон суралцаарай. Хаяг Сүхбаатар дүүрэг 8 дахь хороо, оюутны гудамж 7 булаг төвийн 2 давхарт, утас 70-тэйгтэйг 34, 80-тэйгтэйг 19-70. Хаягдал төмөр ширэм, хэрэгцээний төмөр лист, турбай, угаалник, зэс гуйл, хайлш, аккумулятор, туглаг өндөр үнээр авна, байнга тогтмол авна.
утас 93-33-88-88. Дээр үеийн бурхан тахил, том жижиг зурмал зургууд, мөнгөн эдлүүд, шүүр, хит хутаг, судар, домб, завья, савсуулга, гавдар ширээ, бусад эртний зүйлсийг өндөр үнээр худалдаж авна. Утас 99-24-29. Манай хамт олон хэвс дорож, бодин, матрас, дуудлагаар болон өөрийн байрандаа цэвэрлэж байна. Албан байгууллагуудаа гэрээгээр болон бартраар үйлчлэн. Утас 88-4-46-47. Манай компани Америк, Канад улсад болох барилга уул уурхай экспо үзэсгэлэндээ бүртгэж байна. Утас 99-5-21-38-86-86-21-38, Далтэгтэг 21-38. Удахгүй болох цагаан сарын бэлтгэлээ базаах ажлаа амжуулан аялах боломжийг танд санал болгож байна. Пүрэв гараг бүрт Банжуур хот руу үн 150 мянган төгрөгөөр аялуулна. Мөн улаан үуд ихтгэл хам баялалт баасан гараг бүрт 100 мянган төгрөгөөр аялуулж байна. Чингүн Travel компани утас 99-89-29. Япон, Солонгос, Герман автомашин авна. Land 70-80-95-100-105-200, Lexus 4-75-дал, Prius 10-11-20-30 худалдаж авна. Банк бус санхүүгийн байгууллагаас автомашин чөлөөлж худалдаж авна. Утас 96-63-98-96-99-96-92-96-81-88. Бүх төрлийн Япон, Солонгос, Герман суудлын болон Jeep автомашин худалдаж авна. Банк бус санхүүгийн байгууллагаас чөлөөлж авна. Утас 97-72-15-55-80-72-15-55. Land 200, Lexus 5-дал үн тохирч байн худалдаж авна. Утас 99-8-32-66. Land 200, Lexus 5-дал үн тохирч байн худалдаж авна. Утас 91-91-81-55. Төрөл бүрийн Yonkos ширэм турбай, хөнгөн цагаан зэс гуйл, аккумулятор бүх төрлийн хаягдал төмөр хаягаар очиж өндөр үнээр худалдаж авна. Утас 96-65-51-92. Заяа төвшин Travel компани нь Америк, Канад улсад болон барилга уул уурхайн экспо үзэсгэлэндээ бүртгэж байна. Мөн манай компани тус усууд руу визний материал бүрдүүлэлт хийх зөвлөгөө өгнө. Утас 95-21-38-86-86-21-38, Далтэгтэг 21-38. Төв аймгийн Батсүмбэр суманд 2016 оны 11 сард ашиглалтанд орсон 2 өрөө 51.97 м², 2 өрөө 46.86 м², орон сууцны барилга зарна, бартер хийн. Утас 99-3-43-80. Төнгөөрхөн дүүрэгт байршил сайтай 49 м², 1 өрөө байр зарна, тавилга дагалдуулна. Утас 99-72-46-98. Хотын төвөөс 1.2 км шин Наран Паласын замын Чанхурд Sky House хотхонд бүрэн тутагмал хийцтэй ашиглалтанд ороод удаагүй байгаа 10 давхар байрны 9 давхарт бүх цонх наран талдаа харагдах орчин маш сайн. Цэлгэр саруулхан том цонхтой зочны өрөөний таазан 4 метр өндөр интерьерийн шидэлтэй 2 тагттай давхартай цөөхөн айлтай замын орц гарц сайтай 24 цагийн харуул хамгаалалтаа бүх төрлийн худалдаа үйлчилгээндээ ойрхон 4 өрөө пент хаусыг худалдана. Утас 94-11-6-тэгтэг. 3-4-дөр хороолын хүнсний захын урт талд Lux House 2, 176 м², 2-0-ын өрөөтэй, 2 хувцсны өрөөтэй, дотроо 2 давхар пент хаус зарна. Утас 94-11-6-тэгтэг. Сансрын Баян Зэлийн замын эсрэг 5 давхар байрлагын 4 давхар 1 өрөө орон сууц зарна. Үн 65.8 сая. Утас 99-63-61-58. Хайлаастад нийтийн байр зарна. Нийт 288 м² мансардтай 2 давхар, нийт 19 өрөөтэй. Нам даралтын 100 хар хаалдаг бохрийн холболт хийж өгсөн үн 120 саяас ярина. Утас 99-82-72-48. Налаахын наан шин налаах хороолол доороо дулаан гараж үйлчилгээний төвтэй орход бэлэн болсон 2 өрөө болон 3 өрөө орон сууцуудыг мөн 13 дугаар хороололд баригдаж байгаа худалдаа үйлчилгээний талбай павилонуудыг бэлэн мөнгөөр хөнгөлтэй зарна. Утас 94-6-40-тэгтэг. 2012 онд ашиглалтанд орсон Сөүл Райал Каунтид 1 давхарт 2 зочны өрөө, 1 гал тогоо цуг, 4 унтлагын 1 хувцсны, 1 склад, 1 угаалгын 2-0-ын өрөөтэй VIP зэрэглэлийн байрыг зарна. Гадна тогтцолт маш сайн, 2 дулаан зогсоолтой. Утас 95-58-1-86-85-58-1. Та бүхэнд зар мэдээ сонин редакцид ирүүлсэн телевизийн зарууд, мөн зар мэдээцэг имэн сайтэд ирсэн онцлог заруудыг танилцууллаа. Зарын бодит үнийг зарлуулсан байгууллага болон хувь хүмүүс бүрэн хариуцна. Та телевизийн зар өгөх бол Улаанбаатар хотод байрлалтай сонин борлуулах 200 гаруй цэг болон зар мэдээцэг имэн сайтын онцлог зар болонд хамтнаа. Автомашин болон автосэлбэг хэрэгсэл техник төхөөрөмжийн авах зарах солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мэнэс.